Египтэд Япон улсад аль биесний айлчлал хийж байна. Тэрээр өчигдөр тус улсын ерөнхий сайд шин заавтай болсон байна. Уулзалт үеэр Японы тал Манаусад олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдсан тохиолдолд 850 сая амрикт долларын нэг хүнхлэлттэй зээл олоход бэлэн байгаа гэдгээ илэрхийлжээ. Засгийн газар олон улсын валютын сантай хамтран өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөр хэрэгжүүлэхээр тохирсноос хойш гадаад талд манай улсад хандах хандлага эрс сайжраад байгаа маа. За хөтөлбөр хэрэгжиж эхэлбэл олон улсын донор байгууллага, хандивлагч орнуудаас хөнгөлөлттэй зээл тусламж өгөхө мэдэгдээд байсан. Тэгвэл өчигдөр улсын хурлын даргын Япон улсад хийж байгаа айлчлалын үеэр за тус улсын ерөнхий сайд Шинзо Абэ манай улсад 850 сая амрикийн долларын нэг хөнгөлөлттэй зээл олох болсноо мэдэгдээд байгаа маа. Энэ хөтөлбөрийн хүрээнд Японы засгийн газар өмнө ямар ч дэлхийн улс оронд үзүүлж байгаагүй их хэмжээний дэмжлэг туслацааг үзүүлнэ. Өмнө Монгол улсад одоо энэ төсвийн алдагдлыг нөхөхөд зориулж 40 сая долларын зээл одоо хөнгөлтэй зээл өгжсэн бол энэ удаа энэ хэмжээгээ бүр хэд дараа дахин нэмсэн энэ том хэмжээний зээлийг олгож байна. Нэгдүгээр, хоёрдугаар урт хугацааны зээл 30-аас дээш жилтэй баг хүүтэй 1% хүүтэй ийм зээлийг олгохоор шийдвэрлсэн. Мэдээж энэ Япон улсаас олгож байгаа хөнгөлтэй зээл маань бол олон улсын валютын сантай хамтарч хэрэгжүүлэх энэ эдийн засгийг сэргээх энэ хөтөлбөрийн хөтөлбөрийг дэмжих зорилготой. Тэгэхээр энэ хөтөлбөрийн хүрээнд авч хэрэгжүүлэхээр тооцож байгаа энэ хөтөлбөрийн үр дүнд бий болгох гэж байгаа энэ бүх одоо үр дүнг авчрахад энэ мөнгө маш хэрэгтэй. Өмнө нь тус улсаас манай улсад төсвийн алдагдлыг нөхөх зорилгоор 40 сая амрикийн долларын зээл өгч байсан. За тэгвэл энэ удаад урд өмнө тус улс ямар ч улсад өгч байгаагүй хэмжээний нэг хөнгөлөлттэй зээлийг олгохоор ийх үр шийдэд байгаа юм а. За манай улс зах зээлийн эдийн засагч хилцснээс хойш Япон улсаас нийт 3 тэрбум амрикийн долларын зээл тусламж авсан байдаг юм а. Үүн дотор хөнгөлөлттэй зээлийн хэмжээ 1 тэрбум амрикийн доллараар хэмжигдэж байгаа юм а. Энэ бол бидний авчисэн зээлүүд бол 5-аас одоо 11% хүүтэй зээлүүд байна. Харин Японы засгийн газрын зээл бол маш бага хувийн зүйд. Эднээсээс 10 дахин бага хувийн бага хүүтэй зээл Монголд олон авчин гэдэг бол манай зээл өрийн дарамт улс орны эдийн засгийн хөгжилд их чухал ачаалтаа шийдвэр болж байна. Монгол улсын засгийн газар валютын сантай хамтарсан одоо төсөл хөтөлбөр одоо хэрэгжүүлгээр боллоо гэж мэдгэснээс хойш хол үндсэндээ ингээд Японоос эхлээд ингээд нэг хөнгөлтэй нөхслөөр урт хугацааны хүү багтай хөрөнгө оруулалтын одоо зээл одоо олох юм бол амар сайд эхэлж байна гэж. Энэ бол одоо энэ валютын сантай төсөл одоо хөтөлбөр хэрэгжүүлэхийн хоёр дахь давуу тал, ялангуяа урт хугацааны хүү багтай хөрөнгө оруулалтын зээлүүд одоо орж ирэх шугам одоо нээгдэх боломж нь бол бас бүрдэж байна гэж бол одоо үзэж байгаа болно гэсэн юм. Улсын хурлын даргын Япон улсад хийж байгаа албан ёсны айлчлалын үеэр манай тал Япон улсад хид хідэн асуудлаар санал илэрхийснээс за Монгол улсын нүрсийг ашиглаж шатдаг хиймийн болон нефт орлуулах бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн цогцлбрын төслийг хамтран хэрэгжүүлэх за мөн нар салхины эрчим хүчний цахилгаан станцын төслийг хамтран хэрэгжүүлэх саналаа илэрхийлээд байгаа маа. Хөтөлбөр зочны ярилцлагаар үргэлжилж байна. За үзэгчдээ бид 2017